Сайн уу, найзууд аа? Намайг Эни гэдэг. Би 20 настай. Би найзуудтайгаа уулзахдаа маш их догдолдог. Би багаар хамтран ажиллах чадвартай, эелдэг, нөхөрсөг, бас хүмүүстэй амархан ойлголцдог. Миний идэх дуртай амттан бол гүзээлзгэнэтэй залуу сүүн зармаг. Би чөлөөт цагаараа ном унших, бүжиг бүжиглэх, нэхмэл нэхэх дуртай. Би амралтын өдрөөр найзуудтайгаа байх дуртай. Яагаад гэвэл хамтдаа хөгжилтэй зүйлс хийж, инээлдэж, стрессээ тайлж чаддаг. Энэ жил би төгсөх курс учраас маш завгүй өдрүүд өнгөрч байна. Дипломын ажил, бас бусад хичээлүүд гээд л сууж өгнө шүү дээ. Удахгүй миний хонхны баяр гэж бодохоор л үнэхээр сайхан байна.